Өр минь өөрийн туяаны өр минь. Эмээл дээрэн дэрвүүлж, дэргэдэн шулгануулж өссөн аавын эр бурхан харцаг минь. Энэрлийн ханхар өвөр дээр чинь эцсийнхээ амьсгалыг хураах хүү минь. Чамайг төрөхөд аав нь нарны аймгийн 9 гаригийг 10 боллоо гэж тоолж, насны буулган дор үртэй хүн үхэшгүй гэдгийг ухаарсан. Нуур нэвтлэх сарны гэрэлд ижийнхээ хөхийг хөхөж байхдаа миний хүү нум шиг бүхийсэн сайхан удын мөчөрт зүүсэн бөмбөрцөг шиг харагддагсан дэлхийн өр минь аагтайхан нар минь. Үнэгчлээд уйлахад чинь аав нь сэрдгүй байснаа нуух юм. Уй уйхан өвдөхөд чинь эзгүй байснаа цагаатгахгүй. Энэ орчлонд юунаас урьдаж хүн болоосой гэсэндээ эсхийн үнэгийг чинь хайчилж суухдаа аав нь бодож суулаа. Төр тэргүүлэхгүй ч миний хүү зөв яваасай билээ гэсэндээ төмөр дөрөөгийн чинь ижий чинь сүүнд мөлийдөл милаасан. Онож алдахын орчлон хөлөөн олохын тэнцвэр олонныхоо дунд туг шиг явахын ухаан эгэл түмнээ гэсэн өрөвч нинжин сэтгэл эх сайхан орныхоо төлөө сумнаас зүрхээ нуухгүй зориг эс бүхэн чинь шингэгэж ээжийн өлгийг чинь хөдлөгсөн байж таарна. Ийм л явж эс чадвал эцэг чинь хожим нь булшин доорооч таарна шүү, өр минь ээ.